Улсын нэг телевиз үзүүлж байна. Эрхлэгчийн өрөө. Хичээл сургууль ороод энэ гадуур хаа сайгүй хүүхдийн дуу цангинаад сайхан байна даа тий. Тийм штэ. Тэдний чинь л эрч хүч, энерги чинь л одоо томчууд биднийг сэргээдэг байхгүй юу? Өнөөдрийн шинэхэн дугаараар тэр л эрч хүчтэй, энерги дүүрэн цагаахан насны одоо төлөөлөл болсон бяцхан хүүхдүүдтэйгээ ярилцаж уулзах болно. Ингээд эрхлэгчийн өрөө шоу нэвтрүүлгийн маань нэгэн шинэ дугаар эхлэхэд бэлэн боллоо. Хамгийн эхний зочноо угтан авъя. Аз жаргалтай хорон мөч бүр тантай хамт Номин Home Style. Чанарын баталгаатай эрүүл ахуйн шаардлага бүрэн хангасан хүнс Номин Foods. Нана нана хүүхэлдэйн контент Lemon Cake TV. Ухаалаг ээжийн эрүүл сонголт Baby Cook. Амьдралд амт нэмэн Бурамхан. За нааш яваарай яваарай яваарай. Яа. Хоо. За сайн уу? Автомаа хүүхд ороод ирлээ шүү. За нааш. Яа, кармандаа гараа ичгэсэн. Яа, карман марман дээр ерөөсө гараа ерөөсө байнга хийгээстэй. Гаргахгүй юм биш зүгээр. Тийм. За энэ хөлөө ишлүүлчих. Spider-Man-ийн футболктой юм байна. За энэ малгай болохоор ямар учиртай малгай вэ гэхээр чамайг үнэн яриулах малгай заа юу. За сайн уу? Сайн уу? Сайн уу? Хэн бэ? Намайг Сэгэлэн гэдэг. Чамайг хүмүүс пүү ямар хөөрхөн хүүхэд вэ гэж байсан үү? Би угаасаа хөөх юм аа гэж. Аа, Аа, би угаасаа хөөрхөн юм аа гэж юу. Сэргэлэн. Чи энд яах гэж ирсэн бэлээ? Зурагтаа гарах гэж. Аа, за одоо зурагтаар гарч байгаа шүү дээ чи. Аа. Сэргэлэн гэртээ юу хийх дуртай вэ? Тоглох. <laughs> Юу тоглолт вэ? Spider-Man-ээр. Чи юунаас айдаг вэ? Аалзнаас. Юу ярьж байгаа юм бэ чи? Гоё дуртай тоглоомныхоо яг жинхэнэ юмнаас найд юм уу? Spider-Man биш, жинхэнэ алзнаас айдаг. Оо тийм үү. Хүй Сэргэлэн, тэгвэл чи одоо ингээл явж байсан чинь гэнэт чамтай аалз таарвал чи яах вэ? Гэлүүгээ цухтан. Тэгвэл чи ямар амьтанд дуртай юм? Нохой. Нохойнд дуртай юм уу? Тий. Танайх нохойтой юм уу? Үгүй. Нохойтой болохыг хүсдэг юм уу? Аа. Ээж аавдаа хэлж үзсэн үү? Тэгэхдээ би хэлж үзээгүй. Нохой яаж дуугардаг билээ? Муур яаж дуугардаг билээ? Яа. Морь яаж дуугардаг билээ? Хонь яаж дуугардаг билээ? Шип. Мээ. Тий. Ямаа яаж дуугардаг билээ? Өмбөө. Хүй. Мээ гэдэг үү? Мэ. Мээ гэд. Үхэр яаж дуугардаг билээ? Өмбөө. Ээ. Тахиа яаж дуугардаг? Тахиа ка ка ка. Аа, зүйтэй шүү дээ. Сармагч яаж дуугардаг билээ? Мяа мяа. Сармагч нь мяа мяа гэдэг юм уу? Үгүй. Аа, зөв. Хүн яаж дуугардаг билээ? Хүн тэгэхдээ дуугардаггүй яадаг. Тэгвэл загас яаж дуугардаг? Загасаа. Загас тэгэхдээ дуугардаггүй байсан шүү дээ. Аа, тийм шүү. Ямар мундаг юм бэ? Могой яаж дуугардаг? Арслан яаж дуугардаг билээ? Йоо ёо ямар амар арслантай ямар адилхан болдог юм бэ? Дахиад дуугар доо. Үу ёо ёо. Цагдаагаар нь унах чинь шүү дээ. Ямар адилхан дуугардаг юм бэ? За аа, анин чамайг зодож байсан үү? Өмнө жил намайг жаахан зодчихсон юм. Тэгээд одоо зодохоо больчихсон. Тийм үү? Яагаад зодсон юм бол оо? Мэдэхгүй. Үгүй чи буруу юм хийгээгүй юм уу? Хийгээгүй. Яана. <laughs> Чи буруу юм хийсэн байна даа. Аа, тэгсэн юм биш үү тий? За. За тэгээд тэгвэл анин чамайг зодсон юм байна тийм үү? Тэгэхээр чи ээж аавдаа хэлсэн үү? Тэгсэн чинь юу гэсэн? Өөрөө шийд. А өөрөө шийд гэсэн юм уу? Аа, тэгэхээр чи яаж өөрөө шийдсэн? Өөрөө аргыг нь л олоод тэгээд шийдсэн. Аа, аргыг нь олоод шийдсэн юм Аа, өөрөө аргыг нь олоо шийдсэн юм уу чи? Аа. Аргыг нь олно гэдг нь яадаг юм? Тэрийг сан батчих. Тэр нь бичиж. Аа, за. Яа, чи бас залны инээд минэттэй аа. Чи сахилгагүй юу? Агаартайгаа би жаахан тоглоё гээд хэлээд байдаг. Ахаа нь ингэж ум үзэж ингээд хэлээд идэж шít. Өө, тэгэхээр чамтай тоглодог юм уу? Тэгэхээр чи яах вэ? Аав ээждээ хэлдэг. Тэгэхээр чи хов зүүд юм бэ те? Үгүй хов зүүдэг. Хов зүүд юм уу? Жоохон зүүдэг. А, жоохон зүүд юм уу? А, тэгвэл бас учиртай. За, чи цэцэрлэгт явдаг уу? Аа, явж байгаа, тэгээд Болцсон уу? Хөөрхөн охинтой тааралдсан уу? Мэдэхгүй. Үгүй, танай ангид хөөрхөн охин байгаа штэ. Жоохон нялх, жоохон маам ах шүү. Тийм үү? Хэн гэдэг? Тийм үү? Танай ангид байд юм уу? Аа. Хэн гэдэг? Аа, нэрийг танихгүй, айлын охин юм чинь нэрийг нь мэдэхгүй ш. Тэр мааматайгаа чи тоглолд юм уу? Тоглодог. Чи одоо тэгээ ангидаа явахгүй байгаа юм чинь тэр хөөрхөн маамаагаа санаж гин үү? Мэдэхгүй. Ой. Чи санаад байгаа юм шүү. Аа. Хаанаа санаж байна? Толгой зөөх хоёрдаа л санаж байна да. Толгой зүүх хоёрондоо санаж Чи нэр ямар хөөрхөн юм бэ? Чи тэгвэл ямар авьяастай юм? Дуулдаг машиндаа. За, хоёул энэ гараа салгач. За. Найзын тухай дуугаа. За, найзын тухай дуугаа ах эгч хоёртой нэг дуулаад өгч шүү дээ. Найзын хүслэл. Аа. Яг унах гэж. Харин яг унах чи ёо. Ёо, яг дуулах чи яг унах чи. За, ингээ барьж. За. Найзын хүсэлт унтаа таал төсөө би хичээн хүсэлт би дуултай. Яг дууг нь санахгүй бол яг болохгүй юм да. Аа, тийм ээ. А, яг дуу нь явбал дагаж дуулах гээд байна уу? За. Чи өөр дуу мэдэхгүй юм уу? Тэрийгээ л санаж байгаа. Том хүний дуу юм уу, хүүхдийн дуу юм уу? Том хүний дуу л да. Чи бассейнд шээж байсан үү? Үгүй. Ой. Заримдаа тэгээ шээжсэн. Аа. Заримдаа шээждэг юм уу? Тийм байх штэ. Энэ чамайг худлаа ярихыг мэдээд байгаа биз чи итгэж гин үү энийг? Итгэж байна. За, зүйтэй. За, тэгвэл чи сүнс гэж мэдэх үү? Сүнсийг яриад тахаар би яг уйлах гээд байна. Мангасыг яривал уйлах уу? Уйл штэ. Аа, уйлна. За, тэгвэл яах? Зомби. Бас уйлна. За. Тэгвэл чи хогоо хаядаг уу? Хогоо юу? Хогийн савндаа алхаа хийдэг. Ани нь хог хаяж гин үү? Хаядаггүй. Аав нь. Агаа ч гэсэн хаядаггүй. Ээж нь? Хаядаггүй. Ээж нь хог хаядсан штэ. Хог хаядаг штэ. Таны ээж чинь Болроо гэдэг юм уу? Болоомоо. А, Болроо хог хаядсан штэ. Ээж чинь хог хаядсан штэ. Чи мэддэггүй юм уу? Мэдэхээ больчихсон л юм шиг байна. Ээж нь гэрийнхээ хогийг гараад хогийн бункер лүү хаядаг үстэй. Аа. Тэр чинь л хэлж байгаа хгүй юу? Тэрнээс биш зүгээр юм хаядаггүй штэ. Аав нь хог хаядаг уу? Тэрийг нь жаахан мартчихжээ. Мартчих. Сэргэлэн юм. Чи ёстой нэрэндээ таарсан сэргэлэн юм а тий? Аа. Чи утсаар тоглодог уу? Тэрийг ч гэсэн мартчихжээ. Худлаа. Яана. Яг худлаа ярьсан. Одоо худлаа ярьсан хүүхдийг жинхэнэ авч явна да. Аа? Гүү гүү гүү. Үгүй гүү тэгэхгүй тэгэхгүй. Тэгэхгүй тэгэхгүй. Чи үнэн л ярьчих. За, үнэн ярьчих. Baby shark, baby shark ту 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 baby. Энэ хардаа энэ юу вэ? Энэ ингээ аяганы хэмжээ гарчихсан биз дараа. Жохон тоглодог тий. Тийм манай. Хэний утсаар тоглолт? Жохон л тоглодог. Аа, за. Их тоглолт юм байна. Их тоглолт юм байна да. Их тоглодог. Аа, тийм ээ, тийм ээ. Энэ харин яг зөв ярьдаг байхгүй, үнэн ярьдаг байхгүй. Их тоглоод байхаар яа тий? Аав ээж тэгээд бол бол гэд хэлсэн. Тэгэхээр чи больдог уу? Их тоглоод байвал юу өвддөг билээ? Нүд. Оо, тийм нүд нь өвд. Нүд нь яах вэ? Утсаа их тоглох уу? Мэдсэн юм чи яаж утсаараа тоглох юм? Зүйтэй. Тий. Утсаар тоглох сайн уу, муу юу? Муу. Зүйтэй. Чи тэгвэл ээжийнхээ утсыг өгөхгүй байхлаар нууцаар хулгайлж аваад тоглож исэн үү? Ээж утас эвдэрсэн. Яасан юм болов? Ээжтэй чи ярьсан шүү дээ. Эвдрээгүй байсан да. Айгаад байна. Аа, айгаад. Тэгвэл чи ээжийнхээ утсыг эвдэртэл нь тоглосон юм уу? Үгүй юу? Үгүй мөн. Үгүй дээ. Харин тий, Яагаад үгүй дуугараад дээ. байгаа юм бол? Агаагийн утсыг ээж авсан эвдрээд. Аа, агаагийн утсыг авчихсан байгаа мó? Ээж аав чинь чамд хайртай шүү гэж гэнэ үү? Тэгж байгаа. Ээж аав чинь бид яаж хайрлаж байна? Юу гэсэн үг юм? Мэдэхгүй. Мэддэг чи. Гэхдээ аав ингээд хол явчихсан. Аав нь хол явчихсан юм уу? Бүр утсаа ярихгүй байгаа залуу. Өө, худлаа яриад байгаа юм уу? Үгүй, жинхэнээс ш. Аав нь утсаар яриад л байгаа юм байна даа. Аав хаана байгааг нь би сайн мэдэхгүй байна. Аа, за. Ээж нь мэдэж байгаа юм уу? Мэдэхгүй. Чи том болоод хүнтэй гэрлэх үү? Надад найз охин байхгүй юм чинь яах юм бэ? Том болоод найз охинтой болно те? Хаанаас олох вэ? Ингэдэг чинь юу гэсэн үг вэ? Мэдэхгүй гэсэн үг. Аа, мэдэхгүй. Аа, мэдэхгүй гэдгийг тэгж ингэж үйлдлээр үзүүлж байгаа юм уу? Дахиад нэг мэдэхгүй гэдэг. Ой. За. Чи аавыгаа санаж байна уу? За, тэгвэл чи ааваа би таныгаа санаж байна гэж хэлчих. Ааваа би таныгаа санаж байна. Удаан ирээ. Ээжээ би танд хайртай шүү. Агаа би танд хайргүй шүү. Агаа тэгвэл уйлжуулах юм. Агаа тэгвэл юу гэнэ? Уйлжуулах юм. Уйлчих юм уу? Тэгээ. Аа, зөв. Аа, харин тий. Тэгэхээр чи агаатай хайртай те? За, тэгвэл хайртайгаа хэлчих. Агаа би танд хайртай шүү. За. Анаа нь үлдсэн. Аа? Анаа нь үлдчихлээ штэ. Анаа нь гомдоод уйлна даа. Одоо хэлэхгүй болохгүй шүү. Тийм штэ харин. Анаа би танд хайртай шүү. За, зөв. Одоо хүн үлдэг үстэй. Аа. Чи өөртөө хайртайгаа хэлээгүй юм биш. Сэглээ би хайртай шүү. Хүн байгаарай. Хүн байгаарай. Мундаг байгаарай, мужик байгаарай. Мундаг байгаарай, мужи байгаарай. За, За, баярлалаа. Ямар хөөрхөн юм бэ чи. Хөөрхөн юм бэ. Ийм мундаг байсан юм чи юу гэж цагдаагаа авч явах юм те? Авч явахгүй те? Тий. Одоо харин ийм сайн байсан юм чи бэлэг өгнөө. Цэрэн. За, нэвтрүүлэгт амжилттай оролцсон Сэргэлэн дүүдээ бэлэг өгж байна. Баяр хүргэе. Агаа анаатайгаа хувааж идэ шүү заа юу. За. Ганцаараа идсэн хүүхэд яадаг билээ? Гэдсэн өвдөн. Аа, тий, гэдсэн өвдөн тий. За. За, Сэргэлэн хөөрхөн Сэргэлэн дүүдээ баярлалаа. Баяртай. Баяртай. <laughs> За, баяртай. Яа, яасан хөөрхөн юм бэ? Яасан сэргэлэн хүүхдээ те. Тэр яаж өөрийгөө аварч гарах уугаа мэдээд байна. Харин тийм байна. Тэ? Бүх зүйлийг мэдээд ингээд маневр хийгээд шүү дээ. Ингүүл ах гомдож шүү дээ. Тий. Одоо анаа хэлэхгүй бол анаа гомдоно доо гэж хэлж байна тий. Тэгээ үгүй гэчүүл яах бол, тийм гэчүүл яах бол гэд ингээд нүд нь эргэлдээ дотор бодоод байна шүү дээ. <laughs> Яасан царайлаг хүүхдүүд Яасан ч хөөрхөн. За яа мундаг нэгэн хөөрхөн сэргэлэн хүү. Сэргэлэн гэдэг нэртэй сэргэлэн хүү оролцлоо. За дараагийн зочин маань бас ямар хүн байгаа бол ямар хүүхэд байгаа бол? Одоо бас нэг л хөөрхөн хүүхэд байгаа байлгүй тэгээд мэдээж дараагийнхаа зочныг хамтдаа одоо урьцгаая. Тэгээ дараагийнхаа зочны ертөнцөөр хамтдаа аялцгаая. Аз жаргалтай хорон мөч бүр тантай хамт Номин Home Style чанарын баталгаатай эрүүл ахуйн шаардлага бүрэн хангасан хүнс Номин Foods. За ороод ирээрээ. За нааш яваарай. Сайн уу? За нааш. За ястай хөөрхөн гүнж ороод ирлээ те. За энэ хөөрхөн гүнж маань эрхлэгчийн өрөөнд ороод ирлээ. Би бол эрхлэгч Жавхлан. А би бол сургуулийн цагдаа, үнэний цагдаа, тагдаа. Чамайг хэн гэдэг? Амердэн. Амердэн ямар малгай өмссөн гэж бодож байна? Хар гарагийн малгай. <laughs> За. За наад малгай чинь чамайг худлаа ярих юм бол дид гэж дуугарна заа юу. А хэрвээ үнэн яриад л ах юм бол дуугарахгүй. Тийм учраас үнэн яриа шүү заа юу. За. Амийн Эрдэнэ дүүтэй гэсэн үү? Тий. Дүүдээ хайртай юу? Хайртай. Дүүг нь хэн гэдэг? Амин шагаа. Амин шагаа нь амийн Эрдэнийг зодож гин үү? Зодож байгаа. Чи тэгээ зодуулаад уйлдаггүй. Уйлдаггүй. Үй. Хааяадаа уйлж исэн юм уу? Би ингээд амаа ангаагаад уйлдаг. Яаж? Аа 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 гээд уйлдаг юм уу? Аа. Чи үзүүл дээ. Ээж. Аа, тийм үү. Тэгээ ээжигээ дууддаг юм уу? Тий. Тэгээ ээжтэй ховлодог уу? Тий. Амин шахаа ярьдаг юм уу? Ярьдаг. Юу гэж хэлж байна? Мэдэхгүй. Амин шахаа нөгөө нэг жоохон болохоор юм мэддэг байхгүй юу? Төсөөдөрөө хэл сурсан. Аа, дүү нь үү? Аа. Аа, за. Амин шагаа дүүг нь муу гадны танихгүй хүн авч явах гээд байвал чи юу хийх вэ? Ээжийнхаа дугаарыг мэдээд тэгээд дараа нь цагдаа руу хэлнэ. Оо, маш зөв. За, чи хэлээд үз дээ. Цагдаа манай дүүгийг хүн аваад явчлаа. Яах вэ одоо? Хүү, ямар мундаг юм бэ? Амин Эрдэнэ. Чиний палаажны урд талд нь юуны зураг байгаа? Элсаны. Чи Google-тэй кинонд дуртай юу? Дуртай. iCarly. iCarly. iCarly үздэг юм уу? Аймар гоё юм хийдэг. Амин Эрдэнэ дэлгүүр хэсэх дуртай юу чи? Дуртай. Дэлгүүрт ороод хамгийн түрүүнд юу авдаг вэ? Аа, ундаа, чипс. Чихэр авдаг уу? Авдаг. Чихэр их идвэл яадаг билээ? Шүд нь ёо болно. Одоо би чихэр идэхээ больчихсон. Хүү. Чихэр идээд байгаа юм шүү. Нөгөө нэг сая бичээ идсэн. Бичээ идэхээр бас шүд өвддөг билүү? Аа. Чи өөрөө зураг зурдаг уу? Зурдаг. Ямар зураг зурдаг? Аа, зүрх. Тэгээд ээж аавыгаа. Аа. Зүрх чи одоо юу илэрхийлдэг юм бэ? Аа, нөгөө нэг хүмүүсийг сэргээдэг. Чи хайр гэж мэдэх үү? Би биендээ хайртай гэсэн үг. Аа, ээж аав хоёр нь бие биедээ хайртай юу? Хайртай. Хоёр биенээ яаж хайрлаж байна? Аав нөгөө нэг ээжийг хоолнд оруулсан. Тэгээд ээж нөгөө нэг бид хоёрыг харахгүй тайвнаа харж байгаа. Аа, болзоонд ирсэн юм уу? Аа. Танай ээж аав чи бие биенийгээ үнсэж гин үү? Тий. Үнсэж байхдаа юу гэж хэлдэг вэ? Хайртай шүү гээд. Чамд бас хайртай шүү миний охин гээд үнсэж байсан үү? Тий. Чи аав ээжигээ хайртай шүү гэж тэвэрч байсан үү? Тэвэрч байсан. Чи хайраа яаж илэрхийлдэг вэ аав ээждээ? Ээж нөгөө нэг гутал аваад ирэхээр би аваад ирдэг. Аа. Аа, юмыг ингээ зөөж өгдөг юм биш үү тий? Чи мөнгө гэж мэдэх үү? Мэдэхгүй. Мэдэхгүй юм уу? Тэгтээ дандаа нөгөө нэг миний төрөмжид мөнгө байдаг۔ Хөөх, тийм үү? Тэгээд би юм авсаар байгаад дуусгачихсан. Чи тэр мөнгийг яаж олдیں? Аа, эмээ надад мөнгө өгдөг. Тэгээд бас би газраас мөнгө олдог. Чи мөнгө тарьд юм уу? Үгүй. Тэгээ газар дээр мөнгө унадаг. Гэр дотор нь үү? Аа. Аа, гудамжинд ингээд явж байлаа гэж бодъё л доо чи. Ганцаараа. Тэгсэн чинь гадаа ингээ гудамжинд мөнгө ингээ байж гин. Чи оллоо шүү дээ, тий? Тэгвэл чи тэр мөнгийг эзэнд нь өгөх үү, өөрөө авах уу? Эзэнд нь өгнө. Яаж өгөх юм? Маа гэд. Эзэн байхгүй байвал яах вэ? Хайгаад олчихно. Хаанаас? Цагдаагаа энэ мөнгөний эзэн нь хэн хаана байгаа юм бэ? Өө, ямар хөөрхөн юм бэ? Ямар мундаг юм бэ? Ямар мундаг юм бэ? Чи том болоод ямар ажил хийдэг хүн болох вэ? Аа, эмч. Юуны эмч болох юм? Нөгөө нэг хүмүүсийг эмчилдэг. Эмчийн юу нь гоё юм? Аа, эмчилж байгаа нь гоё байгаа юм. Аа, за. Чи тэгвэл нэвтрүүлэгч мөн үү? Аа, мөн. Тэгэхдээ би нэвтрүүлэгч биш. Биш юм уу? Аа. <laughs> Тэгээ болохыг мөрөөддөг юм уу? Тий. Чи нэвтрүүлэгч болж тоглодог уу? Үгүй. Тоглолт юм биш үү чи? Хааяа тоглодог. За, тэгвэл нэг нэвтрүүлэгч болоод үз. Яаж тоглодог? Ах эгч хоёртоо үзүүл дээ. Харуулаад. Чи энийг авах уу? Авч байгаад үзүүлэх үү? Аа. За, тэгээ. За, нэвтрүүлэгч Амин Эрдэнэ. Нэвтрүүлэгч Амин Эрдэнэ. Чи яаж нэвтрүүлэгч болж тоглодог? Тэрийг харуулчих. Сайн байцгаана уу найзуудаа, та нарт өдрийн мэнд хүргэе. Ингээд манай нэвтрүүлгийн шинэ дугаар эхэлж байна. Одоо ингэ хэлчих. Эрхлэгчийн өрөө нэвтрүүлэг үргэлжилж байна. Эрхлэлийн өрөөний нэвтрүүлэг үргэлжилж байна. Эрхлэгчийн. Эрхлэгчийн. Хэсэг хугацааны дараа эргээд уулзъя гэлч. Хэсэг хугацааны дараа дахин уулзъя. Өө, мундаг. Өө, ямар мундаг юм бэ. За, тэгэхээр амин эрдэндээ гоё бэлэг өгнөө. Чи дуртай үстэй? Дуртай. За, маш их баярлалаа. Баярлалаа. За, баяртай амин эрдэнэ. Баяртай. За. За. Ястай мундаг хөөрхөн охин байна те. Ёстой яриул ярьчихдаг охин байна. Яриул чи яри л гэж юм. Тэ. За, одоо ингээд дараагийнхаа бяцхан ертөнцөөр аялъя, тийм ээ. За. Ер нь аялал аялал явчих. <laughs> Аялах ер нь дуртай үстэй. Тийм шүү дээ. <laughs> Хэсэг хормын дараа эргээд уулзцгаая үзэгчид ээ. Аз жаргалтай хорон мөч бүр тантай хамт Номин Home Style чанарын баталгаатай эрүүл ахуйн шаардлага бүрэн хангасан хүнс Номин Foods. За, дараагийн хүүхдийг хөтөлж явцгаая. Яа. Сайн уу? Сайн. Мундаг джентльмен ороод ирлээ шүү дээ. За, танилцах уу? Танилцъя. За, чамайг хэн гэдэг? Намайг Төвшингийн Тэлмөн гэдэг. За, тэгэхээр өөрөө аа Тэр өөрөө гэртээ хэн хэнтэйгээ амьдардаг вэ? Би дүү, ээж, анаа, аав тэд нартай амьдардаг. Аа, тэд нартай амьдардаг юм уу? Чиний хамгийн дуртай тоглоом юу вэ? Зурагтан залгаад тоглодог тоглоом. Олон баганууд, нөгөө мункартын хувирдаг машинууд. Чи тэр эсрэг бөмбөг тоглоом. Тэр тоглоомнуудыг хэн авч өгөөд байна? Аа, баян болохоор хааяа авч өгдөг. Аав чинь баян хүн юм уу те? Аа. Аа, за. Ээж авч өгдөг. Ээж яагаад гэвэл мөнгөө цуглуулж дуусаагүй. Аа, зөв зөв. Цалин буугаагүй. Аа, за. Цалингаа буухлаар гоё юм авч өгөх үү? Аха. Юу авч өгөх үү? Торт авч өгдөг. Яа, за. Цэцэрлэг дээр чинь сайн найзууд байгаа юу? Байгаа. Танай цэцэрлэгийн хамгийн хөөрхөн охиныг хэн гэдэг? Атангу. Би бүжгэн дээр хамт тосол бүжиглэдэг. Оо, чи бас бүжиглэдэг юм уу? Нөгөө хааяа ээж сургуульд амш цэцэрлэгт ирээд нөгөө бүжиг заадаг. Бүжигчин ээж тийм үү? Аа. Чи бүжигчин болохыг хүсдэг үү? Миний хамгийн дуртай мөрөөдөл цэргийн дарга. Хөө, цэргийн даргын юу нь гоё вэ? Малгай. Бас нөгөө шар алтан нөгөө шувууных нь нэг хувцас нь. Аа, за. Танай аав юу хийдэг хүн бэ дээ? Бүжигчин. Бас бүжигчин юм уу? Тэгсэн мөртлөө ажил нь зах дээр зах дээр байдаг. Аа, за. Чи цэрэгт явах уу? Цэрэгт явна. Хамгийн хайрладаг амьтан нь ямар амьтан байх вэ? Нохой. Танайх нохой тэжээдэг үү? Үгүй, анаа дэгдээхэй авъя гэсээр байгаад дэгдээхэй авчихсан. Тэгээд танайх одоо дэгдээхэй тийм үү? Аа. Дэгдээхэй хөөрхөн биш үү? Жоохон л хөөрхөн харагддаг. Тэгвэл ямар амьтан муухай вэ? Нөгөө мэлхий. Аа, чи мэлхий харж ирсэн үү? Ваа гэдэг үү? Мэлхийг би зурган дээрээс харж ирсэн. Мэлхий яаж дуугардаг юм бол? Ваг. Ваг. Аа. Чи энэ амьдарч байгаа Улаанбаатар хот биш үү? Ямар байвал гоё вэ гэж боддог вэ? Аз жаргалтай байгаасай гэж боддог. Өвөл утаа үнэртэж гин үү? Өвөл над жоохон утаа үнэртдэг. Тэр нь муухай юу? Муухай. Чи том хүмүүсийн ямар занд нь дургүй вэ? Дандаа хүүхэд хүчирхийлдэг занд нь дургүй. Чи тэгэхээр тийм хүн харж ирсэн үү? Тийм хүн кинон дээрээс харж ирсэн. Тийм хүмүүст хандаж юу гэж хэлмээр байна? Та нар битгий хүүхдээ загнаадай, одоо эн чинь арай дэндэн гэж хэлнэ. Оо, ямар гоё. Бид хоёрыг чинь бүр баримтан тавьчих уу яач? Бид хоёроос бүр үг гарахаа байлаа. Харин ямар мундаг, ямар ухаантай. Яасан ухаантай хүү вэ? Чи ээж аавынхаа алийг нь дуурайсан бэ? Хэнийг нь дуурайсан бэ? Би ээжийнхээ хамар нөгөө хацрыг дүүрээсэн, аавынхаа толгойг дүүрээсэн, бас ээжийнхээ нүдийг дүүрээсэн. Аа, за. Чи хайрыг юу гэж боддог вэ? Аз жаргал гэж. Ээж аав хоёр нь хоёр биенээ яаж хайрлаж байна? Хааяа хайрлал, хааяа хайрлал гэдэг. Хэрэлдээл хааяа хайрлал энэ үү? Аа. Аа, тэгээд хэрэлдэхлээр нь чамд ямар санагддаг вэ? Анааг уйлаад байгаа би анааг нөгөө уйлахгүй гэдэг. Тэгээд ээж аав өнөөдөр нөгөө эвлэрсэн. Аа, За. Чи ингээ гудамжаар ингээ явж байгаад ингээ гаднаас мөнгө оллоо л гэж бодъё л доо. Аха. Тэгэх юм бол чи тэр мөнгийг эзэнд нь өгөх үү? Эсвэл өөрөө авах уу? Эзэнд нь гүйчихээд энэ таны мөнгө унасан байна гээд өгнө. Аа, ямар мундаг хүү вэ чи. За, тэгвэл чи зам хөндлөө ингээ гардаг чи машинууд ингээ яваа гэрлэн дохио мэдэх үү? Мэднэ. Гэрлэн дохионы ямар гэрэл асахаар хүүхэд гарах ёстой билээ? Шар гэрлээр гардаг үлээ? Үгүй, шар гэрлээр анхаардаг, ногоон гэрлээр гараад улаан гэрлээр машин явдаг. Чи энэ бүгдийг хаанаас яаж олж мэдв? Би цагдаагийн бүжиг бас бүжиглэж байсан болохоор. А, тэгээ энэ дүрмийг зөрчдөг хүмүүс байдаг те? Байдаг. Зарим хүүхдүүд бүр скутертэйгээ гүйгээд байдаг. Машинууд ч гэсэн буруу алдаа гаргадаг. Яагаад гэвэл нөгөө согтуу жолооч нөгөө харахгүй явж байгаад хүүхэд мөргөчихдөг. Яг үнэн. Зам тээврийн хөдөлгөөнд аягүй буруу оролцдог хүмүүст хандаж юу гэж хэлмээр байна? А болгоомжтойгоорой гэж хэлнэ. Ёстой мундаг. Ээж аав хоёр нь чамаар бахархдаг байх даа. Аав намайг хүлээлтийн өрөөнд үнэлсэн. Чи ёстой мундаг хүү байна. За, дүү нь чамайг зодож байсан үү? Миний үснээс зулгаадаг. Өвддөггүй юу? Өвддөггүй. Зэрлэгт ороод хөөх зоддог болсон. Өвддөг чи өвддөг юм шүү. Би яа яа гэдэг. Тийм, тэгэхээр өвдсөн байна те? Мм. Чи чихрэнд дуртай юу? Дуртай. Ээж аав намайг чихэр идвэл шүдэнд нь хорхой нөгөө наалдана гэж ойлгодог. Тэр хорхойг нь харсан уу чи? Би Google дээрээс харж ийсэн. Аймар заваа надад корона шиг харагдчихсан. Шүдээ сайн угаадаг уу? Аха. Сайн заримдаа муу угаадаг. Дугаараад чи ер нь шүдээ байнга угаадаггүй юм уу? Би мартаад унтчихдаг. Аа, мартаад тийм унтчихдаг. байна, тий. Аав нь чамайг загнадаг уу? Гайгүй загнадаг. Чи буруу юм хийдэг юм уу? Заримдаа буруу юм хийдэг. Ямар буруу юм хийх вэ? Дүүгээ орон дээрээс унagaахад барьж аваагүй, тэгээд аавын юмыг заримдаа буруу болгочихдог. Бас юм унагаачихдаг. Аа, за чи аяга хагалж ийсэн үү? Аяга хагалж байгаагүй. Үу. Санамсаргүйгээр аягаа унагааж ирсэн үү? Үгүй, би зүгээр халбагаа унагааж ирсэн. Аа, тэрийг чинь бас мэдээд байгаа юм. Тийм юм байна. Тэгвэл чи аяга тавгаа угаадаг уу? Хааяа угаадаг, хааяа угаадаг. Чи гоё дуу мэдэх үү? Чингис хаан мэднэ. За, тэгвэл чи бид хоёрт дуулаад өгөөч. За, номсон агсаж нутаг болцоо хамгаалсан ил бомог гаргаж эзэн Чингис хаан минь ухаан тэлээгүй өчүүхэн би чинь урчууд тантай уулзаж үзлээ. Тэнгис далайд аялаж үзлээ. Тэмүүжин тантай тоглож үзлээ. Ононгийн усанд шумбаж үзлээ. Есөн өрлөгтэй чин үг харилцлаа. Ерөөсөө би чин дэлтэж гүйцлээ. Есөн өрлөгтэй чин үг харилцлаа. Ерөөсөө би чин дэлтэж гүйцлээ. Ямар мундаг. Ямар мундаг юм бэ? Энэ дууг хэн зааж өгсөн юм бэ? Аа, манай ангийн уудан зааж өгсөн. За, тэгвэл чи том хүмүүст хандаж юу гэж хэлмээр байна? Хайртай шүү. Хайртай шүү. Муу том хүмүүст хандаж юу гэж хэлмээр байна? Та нар над муухай юм боль гэж хэлнэ. Жишээлбэл? Хүүхэд нөгөө мөргөчихдөг машинтаа. Аа, зүйтэй. Аа, нөгөө цагтан хүмүүс нөгөө замын хөдөлгөөнд болгоомжтой оролцоно шүү. Өө, зүйтэй. Ер нь дарга хүүхдтэй л ярилцлаа та хоёртой. Угаасаа нөгөө нэг мэргэжлээ тодорхойлцсон, тэр юм дуу яг харцсан тийм харцсан одоо яг л тийм л хүүхэд байна. Тий, баяр хүргэе. Манай нэвтрүүлэгт оролцсонд маш их баярлалаа дүүдээ. За юу. Мундаг том цэргийн дарга болоорой гэж дүүдээ ерөөе. За, Ананд дүүтэйгээ хувааж идээрэй за юу. За. За, нэвтрүүлэгт орсонд маш их баярлалаа. Чамд сайн сайхныг хүсье за юу. За. Тэлмүүнэ. Бэлэг авсан юм чи юу гэдэг билээ? Баярлалаа. Зүйтэй. За, баяртай. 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 За. Ямар мундаг ухаалаг хүүтэй ярилцж байна. Ямар мундаг хүүтэй ярилцж. 5 настай хүүхдийн амнаас одоо. Тийм аймар те нөгөө нэг хүчирхийлэл энэ нэг хүмүүжил аягүй сайтай хүүхэд Маш сайн байна. Тэгээд дүүгээ маш их хайрладаг байна. Өө энэ хүүхдээс байгаль их дэлхийгээ хайрладаг гэж асуух байсан. Яг би бас бодож ирсэн байхгүй. Өө цалиг өнгөрчлөө. Бид хоёрын л мууг л та. Яг ялч юу хажууд нөгөө мэдлэг ийм зузаантай хүн ороод ирэх бас. Нөгөө мэдлэг нэмгэнтэй хүмүүс чинь ингээд доош орчихдог юм байна гээл шигдээл. Хүмүүс чинь ингэж өөр дээрээ л чи ярихгүй бол олон тон дээр яриад байна. Тий хоёулаа. За ямар ч байсан манай нэвтрүүлэг маань үргэлжилж байна. Тэгээд хэсэг хугацааны дараа энэ студид эргээд уулзцгаая. Эрхлэгчийнхээ өрөөнд эргээд уулзъя. Тэгье. Аз жаргалтай хорон мөч бүр тантай хамт Номин Home Style. Чанарын баталгаатай эрүүл ахуйн шаардлага бүрэн хангасан хүнс Номин Foods. Нана нана хүүхэлдэйн контент Lemon Cake TV. Ухаалаг ээжийн эрүүл сонголт Baby Cook. Амьдралд амт нэмэн Бурамхан. За эрхлэгчийн өрөө нэвтрүүлэг маань үргэлжилж байна. Дараагийнхаа бяцхан зочинтой уулзцгаая. За сайн уу? За бас нэгэн охин ороод ирлээ. Яасан хөөрхөн охин бэ? За. Шүбрэ. Чамд ямар учиртай малгай өмсүүлсэнийг мэдэх үү? Мэдэхгүй. Энэ сансартай холбогддог юм болов уу? Мэдэхгүй юм. Бодож байгаа юм байна байхгүй юу? Байхгүй юу. За энэ малгай нь худлаа яриул дийд гээд дуугардیں۔ А үнэн ярих юм бол дуугарахгүй. Тийм малгай байхгүй юу? Одоо энэ нь шүү дээ энэ чамайг үнэн ярьж гин үү, худлаа ярьж гин үү гэдгийг мэддэг аппарат байхгүй. Сонин байгаа биз. Одоо бүгдээрээ шалгана заа юу. За эхлээд би өөрийгөө танилцуулъя. Чи одоо эрхлэгчийн өрөөнд ороод ирсэн байна. Би бол эрхлэгч Жавхлан. А харин би бол сургуулийн цагдаа, үнэний цагдаа, тагтаа. Намайг Бод гэгээ гэдэг. Ямар гоё нэртэй юм бэ? Чи нэрэндээ дуртай юу? Дуртай. Энэ нэр нь юу гэсэн утгатай юм бол оо? Мэдэхгүй. Мэдэхгүй юу? Би хэдэн настай вэ? Би 5 настай. Чи хаана төрсөн? Тайланд. Аа, Тайланд төрсөн юм уу? Тэгээд одоо явахгүй байгаа. Чи юу хийх дуртай вэ? Зураг зурах дуртай. Хаан чамаагүй зурах уу? Чи тэгвэл гэрийнхээ ханан дээр зурж ирсэн үү? Зурж байгаагүй. Үгүй юу. <gasps> Нэг оролдсон л байна даа. Манай дүү зурж байсан. Аа, дүү Ямар сонин юм бэ? Энэ уг нь зөв дуугардаг байхгүй. Яагаад Тэгвэл дахиад нэг асуух уу? Чи гэрийнхээ ханан дээр зурж байсан уу? Үгүй. Аа за. Одоо зүгээр. Зурж байгаагүй юм байна уу? Эсвэл чи гэрийнхээ ханан дээр биш, гэрийнхээ ийм тавилган дээр зурж ирсэн үү? Тий. Жоохон байхдаа зурсан юм шиг байна тий. Чи ямар зураг зурах дуртай билээ? Солонго. Солонго зурах дуртай. Орой од гарснаар. Тэнгэр, солонго, од, сар, нар зурдаг юм уу тий? Зурдаг. Аа зөв. Солонго гэж юу юм? Долоон өнгөтэй. Чи харж ирсэн үү? Харж ирсэн. Тэгээ харснаа ингэж зурдаг юм уу? Тий. Аа, чи долоон өнгийг нь мэдэх үү? Мэднэ. За хэлье тоолъё. Улаан. Улбан шар, ногоон, цэнхэр, чернил ягаан, ягаан. Ягаан өнгө арай л их байна уу? Үгүй. Үгүй юу? Хар өнгө байд юм уу? Байдаггүй. Тэгвэл одоо бод гэгээ нь сампин, хөгжим, зургийн дугуйлан, балет, төгөлдөр хуур гээд бүх юмд нь явд юм биш те? Бүгдэнд нь амждаг уу? Амждаг. Чи ядардаггүй ийм олон юм сурд юм чинь? Ядардаггүй. Үгүй. Ядардаг юм. Ядард юм байна даа. Жоохон ядард юм байна те? Тийм. Аа, тэр тэгэхээр энэ нараа мэдсэн биш чамайг тий. Чи ямар хөгжмөөр хичээллэдэг? Төгөлдөр хуур. Ямар ая тоглох уу? Twinkle, twinkle, little star, how I want you stay with me. Twinkle, twinkle, little star. Na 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 na. Da da da. I love Twinkle, twinkle, little star, how I want you stay with me. Оо, ямар мундаг юм бэ те. Чи гоё тоглодог байх аа те. Тийм. Чи тэгвэл ийм олон юмд явж байгаа юм чинь яг хэзээд нь тоглолт юм бэ? Тоглох зав гард юм уу? Гардаг. Тоглохдоо хэнтэй тоглолт юм. Төгөлдөр хуураа тоглохдоо ээжтэйгээ. Тэгвэл сампин бодохдоо ганцаараа. Балет бүжиглэхдээ ганцаараа юу. Үгүй. Балетын найзуудтай. Аа за. Тэгвэл чи энэ олон төгөлдөр хуур сампин, балет гээд ингээ байж тээ тий. Эднийхээ яг алинд нь хамгийн их дуртай вэ? Балет. Аа, тэгвэл жоохон дургүй нь аль нь? Байхгүй дээ. Бараг байхгүй дээ юу. <gasps> За байгаа юм байна даа. Байгаа юм байна даа. Чи сампиндээ дургүй юм уу? Тийм байхаа би жаа мэдсэн. Аа, тэгвэл сампинд нь ээж нь яв ийшээ яв гээд явуулдаг юм уу? Аа, тэг өөрөө жоохон дургүй юм уу? Гэхдээ сампин хүнд хэрэгтэй юу? Хэрэгтэй. Хэрэгтэй тий? Тий. Сампин яад вэ? Тоо бодоход. Оо, Аа, тоо боддог юм уу? Тийм. Чиний мөрөөдөл юу вэ? Гэр бүлийнхэн бүгдэнд нь хайртай. Аа, бүгдэнд нь баярлж байгаа учраас бүгдэнд нь хайртай юм уу? Тийм. Чамайг тэгсэн чинь нэг эрэгтэй хүүхдэд бас хайртай гээд байсан. Манай ангийн хүүхэд. Ангийн хүүхэд Ангийн хэн гэдэг? Батбаяр. Батбаяр. Чи Батбаярт хайртай юу? Юунд нь хайртай? Бүх юмд нь. Бүх юмд нь юм уу? Аа, за. Чи том болоод Батбаяртай гэрлэх үү? Гэрлэх үү? Батбаяр чамайг үнссэн үү? Үнссэн. Хаана үнссэн? Зам дээр. Аа. Ямар байсан? Гоё. Гоё байсан уу? Чамайг хэн нэгэн гомдоож байсан үү? Гомдож. Хэн гомдоосон? Манай ангийн нэг хүүхэд миний цамцнаас татаад хоолой боож байсан. Хоолой боож байсан. Яана ямар зэрлэг хүүхэд вэ? Тэгээ багшдаа хэлсэн үү тэрийг? Хэлээгүй. Ээждээ хэлсэн үү? Хэлээгүй байгаа. Хэлээгүй байгаа юу? Нөгөө манай анаа нар хов зөөх муухай гэж хэлдэг. Тэгээ тэр хүүхэд нь чамаас уучлалт гуйсан уу? Уучлалт гуйгаагүй. Оо муухай юм те. Тийм. Тэгвэл чи худлаа ярьдаг уу? Ярьдаггүй. Хэнд худлаа ярьсан? Би ингээд ээж ингээ хоолойгоо зайлна уу гэсэн чинь би ингээд усаа асгачихсан. Тэгээ тийм ээ гээд хэлсэн юм. Өө тийм үү. За тэгвэл бодгийг нь хаяал худлаа ярьдаг юм те. Тийм. Аа за. Чи хүний биеийн эд эрхтэн мэддэг юм үү те? Мэднэ. Аа хүний биеийн хамгийн хэрэгтэй эрхтэн юу юм бэ? Зүрх. Аа за. Бид нар цус чахаж өгдөг. Хөөх тийм үү? Тийм үү. Зүрхний ховдол тосгуур гэж юу гэдэг? Зүрхний дөрвөн өрөө. Тэр нь ховдол гэдэг юм уу? Тийм. Тосгуур нь юу юм? Тосгуур нөгөө тосож аваад тэгээд хүчилтөрөгчгүй байснаа нөгөө баруун ховдол руу ороод тэгээд ховдлноос нь ууш өгөө рүү ороод тэгээ нөгөө бактеритай цуснууд нь биенээс гараад тэгээд хүчилтөрөгчтэй болснууд нь зүүн тосгуур руу ороод зүүн тосгуур руу орсон нь ингээд бүх бие рүү шахагддаг. За. Тэгвэл бодгийгээ тэгвэл хүний зүрх хаана байдаг юм бэ? Энэ цагдаагийнхаа би энэ дээр заагаад өгдөө яг хаана байдаг юм? Цагдаах нь очтой. Зүрх хаана? Зүрх хаана байдаг юм? Энд. Аа за. Зөв. Зүрхээ дарахаар яадаг юм? Түг түг гэж дуугардаг. За тэгвэл за гурвуулаа зүрхэн дээрээ гараа тавиад эх орондоо хайртай шүү гэж хэлье. Эх орондоо хайртай шүү. Ээж аавдаа хайртай шүү. Дүүдээ бас хайртай шүү. Найзууддаа хайртай шүү. Та бүхэнд хайртай шүү гэж. Та бүхэнд хайртай шүү. Өө ямар мундаг юм бэ. За ийм мундаг охинд яах ёстой юм бэ? За бэлэг өгнө. Яг зөв. За. За мэ. Нүд нь бэлэгнээс салдаггүй. Дүүтэйгээ хуваагаад идэв шүү заа юу. За. Тэгээд бэлэг авахаар юу гэж хэлдэг билээ? Баярлалаа. За тэмцээн гэнэ. Нэвтрүүлэгт орсонд маш их баярлалаа миний дүү. За юу. Бодгийгээ. Зөндөө олон дугуйлан дамжаанд нь амжилт хүсье. За. Чи сампиндаа дуртай яваарай заа юу. За. Чамд зөндөө хэрэгтэй шүү за. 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 За баяртай. Баяртай. Ээж аав хоёрын аль нэг нь эсвэл эмч юм болов уу? Харин юу юм бол? Харин зүрхний үйл ажиллагааны талаар ингэж юм. Би одоо зүрх бол зүгээр л нэг юм одоо зөвхөн ерөнхий те нэг цус шахдаг цул эрхтэн. Цул эрхтэн гэж л мэддэг болохоос тэр ингээд зүүн ховдол руу тэр ууш руу орон цус гэдэг. Яана ямар мундаг юм бэ бүр. Би бүр гайхлаа шүү дээ ингээд юм ярих юм. Маш олон юм дамжаанд явдаг юм биш үү те? Тийм байна. Сургалтанд суудаг, оюуны академид суудаг юм байна, тэшүүрт явдаг юм байна. Тийм нүү ээж аав нь аягүй мундаг байна л даа тийм хүүхдийг бүх талаар нь сургаал одоо энэ хөгжүүлж байгаад. Аль дуртай чиглэлийг нь л барьж авах гээд шүү дээ. Тийм. Ер нь сүүлийн үеийн хүүхдүүд ихэнхдээ ганц нэгхэн юмд яваал. Тэгээ болж өгвөл бараг хэлний юм уу, сампин ч юм уу, оюуны актив ч юм уу нэг цөөхөн тоотой л байдаг байхгүй. Яг ийм бүх төрөл рүү нь ингэж явдаг хүүхэд айгу цөөхөн байдаг юм шиг над санагдаад таарад исэн байхгүй юу? Ээж аав нь мундаг байна л даа. Тэгээд ядардаг. Маш их ядардаг. Би яг тийм хүүхэд байсан байхгүй юу? Бүх юмд явдаг. Аэробик, хөнгөн атлетик, сагс, аэробик. Тийм ээ. Тэгээд ардын бүжиг, ардын хөгжмийн дугуйлан гэ бүгдийг нь явдаг гэсэн. Тэгээд тэрэндээ ингэж маш их ядарч унтдаг хүүхэд байсан байхгүй юу? <laughs> Гэхдээ би ийм зүрх мөрхний талаар эдийн насандаа бол мэддэггүй байсан л даа. Ёстой мундаг юм. Зүрхний талаар би бүр гайхлаа. Энэ ийм хүүхэд байдаг л юм байна. Тэгээд. Чи тэгээ хүүхдүүдээ энэ охин шиг ийм гоё мэдлэгтэй болгож олон ийм сургалт дамжаанд явуулъя гэж бодож байна. Бодож байна. Одоо ерөөсөө явуулнаа. Чи хөргөж амжихгүй шүү дээ. Тэгэл одоо зөөндөө. За хүн хүүхдийн төлөө хөдөлдөг тийм ээ. За. Аз жаргалтай хорон мөч бүр тантай хамт Номин Home Style чанарын баталгаатай эрүүл ахуйн шаардлага бүрэн хангасан хүнс Номин Foods. Хүүхэд гэдэг нэр хайр цацруулдаг бас нэг гайхалтай ертөнц шүү тий. Тэгэлгүй яах вэ? Үр хүүхэд чинь юуг сонсож байна, юуг хүсэж байна, юуг бодож байна гэдгийг томчууд та бүхэн минь үргэлж цаг гаргаж сонсож байгаарай. Тэд бидэнд үргэлж шинэ цонхыг, шинэ үүдийг нээж өгч байд юм шүү. Ингээд өнөөдрийн нэвтрүүлэг энд хүрээд өндөрлж байна. Дараа 7 хоногийн энэ цагтаа эргээд уулзацгаая. Түр баяртай. Баяртай.